Амир гусайсан ёо элтэ чи. Сэмэн уга айсын талаас очроо тэгээ билгүнэ. Бид хоёр Гоку жими хоёр багшаага. Тэг бид нэр одоо олон нэс ингэ тулч ажиллаж байгаа болохоор нөгөө манайх ингээд андарддаг хамгийн халдаануудыг те одоо тасгаад чэжийн шахалт нэр олоод чи завч чэж гойтой болох гэдэг чи тэгэр нөгөө чэжээ шахаж чадахгүй тэгэ анхны шатны хүмүүс ирээд скол өөр жимээс залуучууд хаяа ирээ те амир муу шахаад хэлээ те тэгэхээр би одоо та нарт одоо яаж шахах юм яаж зүү техникээс эхлэх вэ гэдээ би та нарыг богино видео хийгээд үгээ за эхний бид нар юу хийгээд байвал за дэш хараад хөвтчих хоёр гараа дэше өргөдөө За гар тө хитэрхи хол штангаас биш хитэрхи ойрхон биш нэг зай аваад тэгвэл хитэрхи ойрхон яаж явах та шахаж явах та одоо энийг цохим агс энэ дэр байгаа шиг залгасаа за тэгэд хүл одоо бас байршил амир чухал за хинэ чи яаж шахалтан дээр би бэлтчих за яаж шахдаг вэ лээ за нэг гараа болго за одоо тэнц би одоо чи гарч шахан чи тэнц би даахгүй байгаа чи за хоёр хүлээ дэшээ өргөөд одоо яарч хэсэлгүй буцаад хоёр хүлээ яг шахалтлагаа тавь за одоо би шахаар буцаад хүчнээ орчиж байгаа гэдэг энэ яг одоо юу гэдэгвэл хүлний барьжл амир чухал хүл гадар амир сайн шахацсан байвал даагаад ингээ бийж чи илүү ингээд илүү тэнцвэртэй илүү хүчтэй би артай юм гэсэн үг. За. Тэгээ дараагийн нь юу андарх гэдэг вэл за үгзгээ чангал ижээд оо хотоо баг зэрэг хотоо. За энэ амир чухал. Тэгээ үгзгээ чангалаад баг дэш өргөх чаа юм шиг те. Гэтэ өргөхгүйгээр те яг ингэж хурцсан байж тээ. Жохон сонио сонигдож магадгүй чи тиймэрхүү байдал байх хэвээр. За тэгэхээр ингээд горсед чин чангарч байна хүлчин чанга мэн. Тэгэхэд шахалтгаа бэлэн болно. За шахалтан дээр бэлэн болохдоо юу хийгээд байвал за босч та хоёлоо юу гэж харуулчих. За дөр ингээд гараа хэр да. Энэ бол протракци шүү дээ тий. Гар мөр урагшаа юм. За ретракцигээд далаа хавчна. Тэгэд депресс хийхээр мөрөө доош болно. За ингэхээр хүний биен ямар үүргээд байвал мөр амир маш сайн байршлаагаа. Биртл авах амир баг. За тэгэхээр ингээд зүгээр депресс ретракцигээд ингээд молчингаа ингэхээр ингээд шахахаар бүр дээрээд ингээд шахах гэсэн чинь хүнээс тий. Санж гинөө. Ингээд шахах гэж заадаг гэсэн. Энэ муу ягаад болохоор ингээд байхаар хүний мөрний байдал амир эвгүй байдал байгаа. Тэгээд биртл авах маш өндөр байгаа. Тэгэхээр ямар ан гэхээр 90 градус биш. Нэг 70 градус руу болгаад ингээд шахаад байвал ерөөдөө мөр биртл авах илүү баг магадaltaа. За өвшөнийг юм хийгээд байвал за чи штанг нор орч. За одоо штанга яаж авъя гэдэг вэл ойлгомжтой. Өөрөө тарсан хэмжээндээ барин. За чи гараа ингэдэ. Гараа өргөн. Мөрнөөсөө жоохон илүү зайтай аваад тэгээд штанга доор нь барьж авъя шүү. За. Мөрнөөсөө жоохон илүү байр аваад штанга авчих. За тэгээд анхны шатны залуучууд маань ямар буруу юм хийдэг гэдэг вэл штанга хитэрхий толгоолоод төхөөд ирнэ штэ. Тэгэхээр 70-ааны болчин их ачаал авна. А нөгөө вариант нь бол дахиад анхны шатны завч ямар бишээ буруу идэг гэдэг вэл хитэрхи штанга ингээд доошо болохоор мөрний уртлын их ачаал авдаг шүү. Тэгэхээр тэрийг би нэр хөсөхгүй яг голлуулад яг одоо мөрний энэ чэжийн холбоосон дээр тавиад тэгээ өөртөө эвтэйхэн ингээд доктортой байршил нь байж байгаа тэгээд шахах шүү. За тэгэхээр өвшөнийг юм хийх гэдэг вэл бенде бар хийнэ. Бенде бар гэхээр хооро биш далаараа ингээд штанга хугалах гэж юм шиг аав шүү за тэгээ шах. Нэг. Ой. Чэжний сөөрл байгаа булгаад за. Тэгээ шахта булан толгойгоо ойртуулна. За. Дахиад. За. Штанга гарын дээр тавих терэ. Энд дээр тавихгүй. Эн дээр тавь. Та нар энэ дээр тавиад байвал ямар их компрессац юм гэдэг вэл та нар чинь за 120 30 кг ахаар та нар энэ шүмэс зүйл идэ чи бэрхт авах амир магадлал өндөртэй болчихно. Тэгэхээр ясан дээрээ тавина. За. За энэ гол нь ягаад ингэх ёстой гэдэг вэл талаасаа бид нар одоо яаж хэлэх вэ? Одоо би хүнийг мөрөхтэй тогсоо чи ингэ харуул та. Би одоо хүнийг ингэ түлхэн штэ. Хүү хизээч ингэж түлхэдэггүй өдтэй. Хүний тарих бол шууд хүнийг түлхэхдээ илүү энер гаргахдаа шууд ингэж төлөх юм тий. Тэр бидний бие одоо биений моторикт бол ойлгомжтой.
энэ байдал илүү хөвтэйхэн болохоор ингэж бид нэр төлөх нь байд одоо байршил одоо бидний биед илүү ихтэн яаж хэлэх вэ хөвтэйхэн бэрл авах мангал илүү багтаад байх ба илүүнэ тэмцээнд одоо удахгүй орно тэгэхээр билүүнэг тэмцээний үдер ирээд гимжээрэ гоку жими билүүнэ гэж байгаа шүү мэйн но лекс гай та окей залуусаа энэ видео та нарт таалагдсан бол лайк шарэ дараха бити мартара энэ видео бол та нарт ингээд үнгүй би одоо мэдээл тарааж байгаа гэсэн үг шүү дээ тэр сэтгэлээсээ ингээд та нарт ингээд яаж шаху яаж дүү техниктэй юм хийх үү гэж зааж байгаа та нарт ингээд таалагдаад байвал ийм одоо форматаар видео хийгээд үржлэгээд байвал та нар сайн хандаад байвал би дахиад үржлүүлээд суултын талаар үнсний таталтаар те мөрний шахалт хамгийн ерөнхийн нөгөө үнсний таталт бэлгийн талаар би танарт ийм нарийн зөвлөгөө өгж олно ийм богнохон видеохоор те танарт ингээд таргаад өгчин өгшөнийг хэлэх юм бол манай Goku gym дээр бас надтай уулзаад биений хэмжилтийн энэ body 230 тонны төрлөөр хэмжилтээ аваад дотор өөх болчингийн масса бүх юм үзээд тэгээд надаар хоолны төглийн бэлгийн програм гаргах танаар боломжтой байгаа надтай зөвхөн холбогдоод тэгээ цагаа аваад уулзаад хамтдаа одоо ажиллаж олно гэсэн үг шиг залгасан. Тэгэхээр дараагийн видеон дээр уулзъя. Амжилт хүсье. Boom. Peace out guys. See you next video. Bye.